Мен үрінсенсін тау бінді кенендіре бінді көрігей. Бағында еміргісілік тұмас үште институттез әкелтші. Институттез үгірсі орназ әкелтші. Біргісілік тұмас үште кеші өт олын дептікшілік әнді олын. Бұр үштігі өйлі әсілдаг нелтті тәдімч хилдсөлдік кенесілік екеусін баға. Энэ жил бид хоёр тудаага энэгүй арга. Тэгэхээр энэгүй арга хэмжээ маань бол жилийн уулзалт гэсэн ийм нэрийн дор. За энэ бэрхшлийн байгууллагын явуулж байгаа үйл ажиллагаа бодлого чиглэлээр тайлбарлыг бол эд тод болох зорилгоор хийгдэж байгаа хоёр тудаагийн маань арга хэмжээ байгаамаа. Ингээд жилийн уулзалт 2015-ыг нээж бүгд хэлдэг хэмээн Монголын бэрхшлийн нэгдлэг болчтын институтийн ерөнхийлөгч Баян Мөнхтэрийг урьж байгаа. Энд жилийн уулзалт нь хүрэлцэн ирсэн нийт мэрэгс нэгтэн бодлогчд за Монгол энэ бичвэр нийт хүмүүст өнөөдрийн мэндийг хүргэе. Манай өнөөдрийн тав байгуулж байгаа жилийн уулзалтанд Монгол Толгомсын мэрэгс нэгтэн бодлогчны институтийн нэг юм хэлэгч ноён Ан Явгун болон тэдний институтийн төлөөлөл авч байгаа. Хенри Мэрвада бас оролцож байгаа. Мөн энэ 15 жилийн уулзалтанд бид хөрөнгийн зах зээл рүү чиглэсэн ЭЦБ-ийг бас нэлээд өргөн хүрээлэн ярилц шигэлцээр тохиролцож Навтаас одоо сангийн бидээс зайдасан ган хоёрыг авсан байна. Тэгэхээр бид жил бүр жилийн уулзалтаа гишүүдтэй илүү их мэдээлэл өргөх, гишүүдтэйгээ санхудлаа солилцох гишүүдтэйгээ хамтарч одоо асуудлаа хэлцэхийн зорилгоор жил бүр жилийн уулзалтыг зохион байгуулж байгаа. Энэ жилийн уулзалтын үр дүн бол дараа жилийн ажлуудын бас нэлээд ихтэй болж ирчихэж өгдөгөө гэж хэлж байгаа. Ингээд та бүхэндээ бол жилийн уулзалтанд илүү их хөвтэй оролцож Монгол Улсын эдийн засгийн хөгжилд баримтлал тодорхой ахуй нэмэр оруулах уу санал санаач бодлыг хамтдаа хүсэрэё. Жилийн уулзалтын ажиллагаа. За, баярлалаа. За, хөтөлбөр ёсоор нэг цагаас эхэлж энэ жилийн уулзалтын 2015 маань бол 4 жилийн илтгэлээр бол нэг хэлцэх ёстой. Тэгээд түрүүн эрхэмч маань бас хэлсэн. А өнөөдрийн бас жилийн уулзалтанд байр бас бүгдтэй зочлууд ирсэн гэж. Тэгэхээр бидний бас хамгийн сайн харилцаатай Солонгос улсын мэрэгсэл төлөвчдийн институтийн дэд ерөнхийлөгч Мистер Ан, за мөн гадаад харилцааны эцсийн дарга, мөн гадаад харилцааны мэрэгчлэлтэн Ан нар бол бас хүрцэн ирсэн байгаа та бүхэн баярлалаа. Мөн өнгөрсөн 2014-оноос эхэлж бид бүгдээ сургалтын үйл ажиллагааг хамтран хийж Монголын мэрэгсэл төлөвчдийн олон улсын түвшинд байгаа чадвартай улсын хүчин бэлтгэх энэ чиглэлээр хамтарч ажиллаж байгаа манай ESC-ийн Аац хариуцсан захирал Джошуа энэ Алекс нар бол бас хүрцээсэн байгаа та бүхэнд бас баярлалаа. Мөн өнөөдрийн үйл ажиллагааны өмнө одоо мэрэгсэл төлөвчдийн институтын 2014 оны үйл ажиллагаа төлөвлөгөөний бэлтгэлд санхүүгийн тайлан 2014 оны төлөвлөгөө төсвөл хэрэгжигдэж өдөр төсөвлийн гишүүд маань бол бүгдээрээ ирсэн байна. За, Нэгдүгээр бүртгэлийн хүрээлэнгийн тэргүүн Дондог, Сангийн яамны Нэгдүгээр бүртгэлийн газрын ахмад ижилтэн доктор Болорма, Монголын хөрөнгийн үйлдвэрлэлийн нэгэмлэгийн үүсгэх захирал Хөлтар, за, Алтай Өдөр компани санхүүгийн захирал Болцингэлт мэт манай өдөр төсөвлийн гишүүд бас энэ бол суусан байгаа. Мөн одоо Бархан, Архангай, Дондог бишлэн нэлээд орон аймаг Сундаас байр улс ус төлөөлөгчдөө байна. За, ингээд ихний хэлцэлт оръё. Нэгтлэн болбортгэлтэй шинэ орон зай, шинэлэг хэдий төлөө гэсэн сэдвээр хэлтэл тавигдана. За, бэлтгэгч маань Монголын мэрэгсэл төлөвчдийн институтын дэд ерөнхийлөгч доктор профессор Энхам болон багш байгаа. За, энэ болон багш бол сангийн сайдын дэрэглэл нэгтлэн болбортгэлтэй мэрэгжлийн зөвлөл, мэрэгсэл төлөвчдийн институтын ерөнхийлөгчийн олон шалуудыг ашиж байсан. За, мөн Японы онкологийн сургуулийн магистр, за, Монгол Улсын сургуулийн одоо докторантын сургуулийн төгссөн ийм шилдэг бэлтгэлтэй байгаа. За, мөн хамтран итгэвчээр Бэ Вайсхан байгаа. Улаанбаатар сахлан хүйс станцын тэргүүн дэд захирал. За,
За өнгөрсөн мэргэжил дахин болох шиг нэг засарч. За мөн албаны Германы улсад магистр болон докторын зэргийг хамгаалсан Удирдлагын академийн бас багшийн ажлыг давхар хийдэг ийм мэргэжилтэй барамаа. Ингээд эхний хэлцүүлэг энэ болох шиг болж байна. За та бүхнийхээ энэ өдрийн амлаг айлтгая. Тэгээ юуны өмнө бидний бүрэлдэхүүнийг хүлээж аваад жилийн уулзалтандаа хүрэлцээсэн энэ бүх хүмүүст зохион байгуулагчдын нэрийн өмнөөс талархаж байгааг илэрхийлье. Яг бид нар жилийн уулзалт 2015 оныхоо хөтөлбөрийг вебсайт дээр байрлуулсан, зам мөн сонин хэвлэлд тусад хэлбэрээр хэрэгжүүлсэн байгаа. Тэгээ дөрвөн хэлцүүлэг явагдана. За үүний эхний хэлцүүлэгт нь доктор Баясгалан Бүтээр бол байгаа юм. Тэгээ бид бас ярилцаад дөнгөж саяхан болсон дэлхийн нэгдлэн бодлогчдын их хурал дээр манай төлөөлөл өгчөд оролцсон. Тэгээ тэнд явсан хүмүүс байна. Мэргэжил нэгт нөхдөнд гишүүдтэй тэр хүрээнд мэргэжлийн чиглэлээр ямархуу зүйлс ярилц ба. Дэлхийн ертөнцид бидний мэргэжлийн чиглэлээр юунд илүү их анхаарч төвлөрч байна вэ гэсэн ийм зүйлсүүдээр санал бодлоо хуваалцъя гэсэн ийм шийдэл төрөөд эхний хэлцүүлэг маань болов энэ чиглэл рүү хандхын багава. За ингээд сая Итали улсын Ром хотод өнгөрсөн жилийн сүүлээр 120 гарми 160 гаруй мэргэжлийн байгууллагыг төлөөсөн 4000 гаруй хүмүүс оролцсон ийм их хурл боллоо. За дэлхийн нэгдлэн бодлогчдын их хурл бол 1904 онд Америкийн нэгдсэн улсын Сент-Луис хотод болсноор болов хийжээсээ ийм түүхтэй. За бид бол нэг 100 жилийн дараагаас бол оролцож эхэлсэн. За дараа нь дэлхийн нэгдүгээр дайн эхлэгчлэнгээр ийм шалтгаанаар завсарлаж байгаа 1926 онд болж ирсэн. За дараах нь дэлхийн 2-р дайн ингээд цаг төрийн өмнөтэй байдлаас болоод 52 он хүртэл Англи улсын Лондон хотод болох хүрчээ. Бас нэг хэсэг жоохон завсарлалцсан. За манай төлөөлөгчдийн оролцсон байдал бол 16-р их хурлалд нь 2002 онд Гонконгт болж анхны төлөөлөгчдөд оролцож байлаа. За дараа нь 4 жилийн дараа 2006 онд Туркийн Истанбул хотод болоход манай төлөөлөгчд мөн оролцож байсан. 10 онд Малайзийн Куала-Лумпур хотод болсон. За ингээд сая 14 оны 11 сард Италийн Ром хотод боллоо. Тэгээ Италийн Ром хотод болсон хурлаас 2018 оны дэлхийн нэгдлэн бодлогчдын их хурлыг Австрали улсын Сидней хотод хийя гэдэг дээр бол тогтсон байна. За ингээд Австралийн Сидней хот, Австралийн Мексик нэгдлэн бодлогчдын институт болов ер нь одооноос энэ үйл ажиллагааны бэлтгэл ажиллагаа бол гарцсан байна. За мэргэжлийн хүрээнд олон зүйлс болов яригдсан. 3 өдөр 3 нэгдсэн хурлаа. За 5 танхимд зэрэгцээ байдлаар 29 салбар хурлаа боллоо. За тэгээ энд бол манай төлөөлөгчд өөрсдийнхөө сонирхсон чиглэлээр сууж мэдээлэл авсан байгаа. Тэгэхээр зэрэг 3 өдрийн тэгээд энэ олон хурлаануудыг бол нэг хүн бол бүгдээрээ мэдээлэл сууж амжихгүй тэгээ хуваагдаад хоорондоо мэдээлэлээ солилцох ийм байна. Тэгээ энэ хүрээнд бол маш олон чиглэлээр хамгийн сүүлийн 40 үеийн байдлаар мэргэжлийн чиглэлүүдийг бол ярилцж байна. За тэдгээр салбар хурлаанууд нь ямархуу чиглэлээр ярилцж байна вэ гэхээр зэрэг ер нь нэгдлэн бод хүртэлийн мэргэжил, нэгдлэн бодлогчд аудиторууд, дэлхийн эдийн засгийн хөгжил, дараагийн янз бүрийн хямрал таагүй байдалд мэрэгчлэрээ яаж тусалж энэ дэлхийн ертөнцийн эдийн засгийн хувьд, санхүүгийн хувьд аюултай зүг байх ёстой юм бэ гэдэг ийм том хүрээнд ярьж байна. Энэ глобал төвшинд гэж яриад байгаа ийм хүрээнд ярьж байна. За түүнээс гадна өөрийнхөө улс орны хөгжилд ямар чиг үүрэг гүйцэтгэх ёстой юм бэ? Яаж бид нар мэрэгчлэрээ тус болох ёстой юм бэ? За өнөөдөр Монгол улсын эдийн засаг бас хүндхэн байна. Энэнд бид мэрэгчлэрээ яаж тус болох вэ гэхэлнээр дараагийн шатанд өөрийнхөө улс орны хэмжээнд бол ярьж байх хэрэгтэй. Тэгмж учраас бид нар өнөөдөр урьсан энэ Солонгосын институтын дэд үүрэгчдийн төлөөлөгчдөд санала тавьсалаа сэтвийнхаа саналыг бид нар өгсөн байна. Өсөнгөө эдийн засгийн хөгжилд нэгдлэн бодлогчд юу ямар үүрэг гүйцэтгэдэг? Эдийн засаг нэгдлэн бодлогчд яаж өөрийнхөө
хувь нэмрээ оруулт юм. Энэ хариуцлага юу юм бэ? Гэсэн ийм юмнуудыг болов бас цоломсын жишээнээр ярьж өгөө цаана тавьсан. Тэгээд боромдох хилцүүлэгт энэ чиглэлээр бол сонирхолтой зүйл ярих байна. За тэгээд хамгийн гол нь бол байгууллагынхаа бизнесийг амжилттай хөтлөх их хөрөнгө гүйцэтгэж явах хэрэгтэй. Монголын эдийн засаг гэдэг юу вэ гэвэл энд үйл ажиллагаа явуулж байгаа бүх компаниудын, бүх бизнесийн байгууллагуудын бизнесүүдийн бизнесийн амжилтыг нэмсэн нийлбэр. За тэгээд ер нь эдийн засаг бизнес бол зөвхөн манай амсаг хүндрээд байгаа биш. Дэлхийн дахин том том эдийн засгууд, за та бүхэн манай хойд хөрш бол Оросын эдийн засаг, ийм том эдийн засаг яаж хүнд байдалд орж байгаа вэ гэдгийг мэдж байгаа. Өрөвчийн ханш яаж хүнд байгаа вэ гэдгийг мэдж байгаа. Хэрвээ байгалийн нөөцөөс хэтэрхий хамааралтай байх юм бол том эдийн засагч гэсэн бас яаж хүнд байдалд орж болох нь гэдгийг бол за хувийн компаниуд, бизнесийн байгууллагуудын санхүүгийн тайлбарлалын хувьсад өөрчлөлт. Зам дэлхийн хэмжээний үнэлгээ чинь шинжээчдийн бидний тухайн асуултууд байна. За дэлхийн хөдөлгөөний олон улсын стандартыг бол бас их ярьжээ. Мэргэжилтнүүд өөрийнхөө мэргэжлийн эзэн байж сайн үйлчлэл үзүүлэхийн тулд ерөнхий болоод мэргэжлийн боловсрол нь сайн байх хэрэгтэй гэж байна. За санхүүгийн тайлбарлалын олон улсын стандартын нийцлийн асуудал, үүнийг тууштай мэдчих тухайн асуудал, стандартыг тууштай бөгөөд за тэгээ стандартын төр бизнесийн амьдралд нийцэж чадчих юм болов бас бизнесийн байгууллага санхүүд болов нааштай өөрчлөлтүүдийг бас үзүүлж чадхаар байна. За хэрчм бод хүртэлийн мэрэгжилтнүүд, хэрчм бод хүртэлийн мэрэгжлийн байгууллагууд мэрэгжлийнхаа үн цэнийг нэмэгдүүлж нэр хүндийг нь болов дээшлүүлж явах ёстой. Гүр яг ийм өөрчлөлттэй байх ёстой. Хэрвээ хүн өөрийг тоохгүй бол өөрөө өөрийгөө тоохоос гаргахгүй болно шүү дээ. Тэгэхээр зэрэг өөрсдийнхөө нэр хүндийг өөрсдөө дээшлүүлэхгүй. Хэрвээ бүр өөрсдөө унгаагаад байх юм бол өөр хүмүүс болов өргөхгүй. Харин ч бараг унгаах сонирхол бол байж болох юм байна. Та мэдээлэл байгуулгын үзэл дэмждэг үзүүлэлт тухай ярьжээ. За аудитын үйлчлэгээний чанарын асуудал бол маш чухал байна. Чанарын асуудалд анхаарал хэмжүүлэх стандарт зөвлөмжүүд гаргажээ. За жижиг зүйл аудитын компаниудын тухайн асуудал байна. Энэ дээр юу анхаарах уу? За мөн дэлхийн дахинд улс оронд чухал асуудал болоод байгаа энэ амжилтын асуудал. Элдв төрлийн залшилтад дэмжих ийм асуудал. Энэ дээр мэрэгжлийн хэчин бодлогч өөрийнхөө мэрэгжлээр чухал үр гүйцэтгэж явах ёстой. Чухал үр гүйцэтгэж явах ёстой. Мөнгө санхүүтэй холбоотой асуудлууд ямар ч байсан хэчин бодлогчдын гараар дамжчих юм. Бидний мэрэгжлийн үйлчлэгээр орчих юм бол байдаг. Тэгэхээр энд нийгмийн их одоо анхаарах ёстой асуудал болсон. Энэ дээр бол хэчин бодлогч үр гүйцэтгэж ёстой. Захисхийн бус байгуулгын санхүүгийн тайлбарлалын асуудал байна. Санхүүгийн тайлбарлалын асуудлаар бизнесийн байгууллага аж ахуйн нэгжлэлээр бол нэлээд анхаарал. Захисхийн бус байгуулгууд дээр бол бас тааруу байгаа тухай ярьж байна. Энэ дээр анхаарах тухай ийм асуудлууд байна. За энэ мэдрэгчэл бизнесийн байгууллагын нийгмийн хариуцлага, банкны үйл ажиллагааны асуудал, боловсруулалтын стандартыг бас шинжилгээд нэмж гаргасан байгаа. 7 8 дугаар стандарт гэдэг энийг нэвтрүүлэхэд бас тодорхой байгаа бэрхшээл юу байна вэ гэсэн асуултууд байна. За дараа үеийн одоо цахим санхүүгийн захирлуудын тухай асуултууд. Бидний ажил мэргэжилт мэдээллийн технологи, програм хангамжууд хамгийн сайн хэрэгжиж байгаа. Тэгэхээр энэ чиглэлийн асуултууд байна. За ёс зүйн асуудлыг бас авч ярьж байна. Бид ёс зүйгээ дээдлэх ёстой. Мэргэжилтнүүдийн бие авч яваа зам төлөвлөлт бол энэ асуултууд байна. За санхүүгийн байгууллагын буруу үйл ажиллагаанаас үүдэл эрсдлийн асуудлууд. За тэтгэврийн аж ахуйн нэгж байгууллагын гүйцэтгэлийг хэрхэн яаж тайлбарлах вэ? Ихэвчлэнгээ ийм асуудлуудыг бол ярьж байна. Тэгэхээр улсын хэмжээнд, дэлхийн хэмжээнд эдийн засаг хямралтай байгаа үед хэчин бодлогчдод ийм хүнд үеийг чадлтыг уян хатан бизнесийн загваруудыг бол бий болгож байгаа гэж байна. Мэргэжлийнхаа өвчлөө эдийн засагт туслах ёстой. Гэдэг ийм зүйлийг бол ярьж байна. Бид нар институтынхаа үрэг, мэрэгжлийнхаа хөгжлөөр Монгол улсынхаа эдийн засгийн хөгжлөлт тусад яа гэдэг ийм байдлаар бол томьёосон байна шүү. Яг ийм зүйлийг тэн цугласан хэчин бодлогч аудиторуд ярьж байна л да. Хэчин бодлогчд аудитын үйлчлэгээний чанар тэгээд өгөөжтэй байдал. Хүмүүс бид нар үйлчлэгээ үзүүлэхдээ
Эргээд бид нар бас тэднээс өгөөж хүртэх ёстой. Энэ бол зах зээлийн зарчим. Муу үйлчилгээ үзүүлчихээр их мөнгө авна гэж хэлээд байгаа ямар ч арга байхгүй. За энийг хэрэгжүүлэхэд мэрэгжлийн хүмүүсийн боломжсрол, ур чадвар, туршлага, ёс зүйн байдлууд их чухал байна гэдгийг ярьжээ. Тэгээ энэ бүх юмнууд бизнесийн өснө нэмэгдэж байгаа шаардлагыг хангаж байна уу, үгүй юу гэдэг ийм юмнуудыг бол ярьж чадлаа. Тэгэхээр тэнд дийлэнхтэй нэгдсэн бодлогоч хүмүүс тулгаад байгаа учраас илүү их мэрэгчлээ өөдрөгөөр харж, илүү их мэрэгчлийнхаа ийг сайн талыг нь харж ингэж ярих нь бол ойлгомжтой. Гэтэл энэ мэрэгчлийн бус хүмүүс, бизнесийнхэн ч юм уу, инженер техникийнхэн ч юм уу, эсвэл засгийн газрынхэн, улс төрийнхэн байвал бас ямар өнцгөөс харах вэ гэдэг асуудал байгаа байхгүй юу? Өөрөө өөрсдөө бол хайцангуу ийг байдлаар авч үзээд байгаа нь бол ойлгомжтой. Гэтэл ер нь бол яг ийм шаардлагыг хангаж чадчихэв үү үгүй юу гэдэг асуултуудыг ярьж байна. За энийг ч гэсэн бид нар бас өөрсдийнхөө улс орд байгаа өнөөгийн байдлаар бас бодож үзэж анхаарах зүйл байна ба. За санхүүгийн тайлбарын стандарт амьдралд нийцсэн чанартай ийм байх ёстой гэж байна. Стандартыг боловсруулж байгаа. Энэ юм боловсруулдаг гарахтаа илүү ихээр бизнесийн ч юм уу, үнсийн сектрийн ч юм уу шаардлагыг хангаад тэгээд болж байна. Энэ бол шилдэг мэрэгчлэнүүдийн боловсруулалт гаргасан шилдэг стандарт юм а гэдэг ийм байдлаар байх ёстой нийлдэг. Хоёрт нь хэрвээ тийм байх юм бол энийг а доктортой түүштэй хийх санхүү доктортой байхад бол хувь нэмрээ оруулах шүү. Шууд нөлөө үзүүлэхгүй ч гэсэн тодорхой хэмжээнд хувь нэмрээ бол оруулах юм а гэдгийг ярьж байна. За жижиг дунд ажлын нэгжийн стандартын асуудал байна. Нэгтлэн бодлогч аудиторууд бол тэдний бизнесийнхэн бод зөвлөгч нь байх ёстой гэдэг ийм зүйлийг ярьж байна. Нэгтлэн бод хүртэлийн мэдрэгчлүүд зөвхөн нэгтлэн бод хүртэлээ яриад байх биш. Тэр бизнесийг нь харж тэр хүмүүст бизнесээ илүү их өгөөжтэй урагшлалтаар авч явах нь зөвлөж чадхаар тийм мэдрэгчлүүд байх ёстой гэж ярьж байна. Тэгэх юм бол энэ жинхэнэ үр дүндээ мэдрэгчлийн үйлчлэгээ бол. Тэгэх юм бол аж ахуй эрхлэгчд Ячин бодогч аудиторуудад илүү их төлбөр төлөхөөс нэг их хатгалт зохио болчих. Энэ санхүү хүндрээд байх юм бол улсын эдийн засгийг хямруулчих. Манай гадаадын хөрөнгө оруулалт буурчлаа. За төгрөгтэй ханш долларын ханш 1940-50-40 бол бүр гарцсан. Энэ юм ингээд дэшээ яваад байна. Гэр компанийнхны үйл ажиллагаа буудаад Яг гомд байгаа хоёр том төслийн ажиллагаа таарах болоод ирэнгүүт гаднаас орж ирэх гадаад валютын хэмжээ багасаар ингээд долларын ханш өсөж юм уу ийм үзэгдлүүд яваад байна. Аа тэгэхээр энэ бизнесийн байгууллагуудын үйл ажиллагаа хөндлөхөөр улсын эдийн засаг хямдж байна. Аа улс орнуудын санхүү эдийн засгийн тогтворгүй байдал нь дэлхийн эдийн засгийн хямралын гол шалтгаан болж байгаа. Гол шалтгаан болж байгаа. Америкийн эдийн засаг хэмжээ байгаа Америкийн нэгдсэн улсын эдийн засаг хэцүү болгодог. Европын эдийн засгт бол шууд нөлөөлөв тийм ээ. За Азийн том эдийн засгууд хэцүү болох юм бол дэлхийн эдийн засаг шууд нөлөөлөв. Хятадын эдийн засаг өндөрвөл хөрш ойр харилцаатай орнууд төдийгүй дэлхийн ер нь яах вэ гэж бодож хэлж болохоор ийм хамааралтай ийм байдалтай болчихлоо шүү. Тэгэхээр энэ бүх юм явж явж аж ахуйн нэг байгууллагын үйл ажиллагаа сайн байхгүй бол бүс нутаг дэлхийн эдийн засаг бол бас байсаар байна гэсэн ийм зүйлсүүдийг бол ярьж байна. За засгийн газрын хил тод байдлыг хангая. Хариуцлагыг нэмэгдүүлье. Тэгээд яг манад яриад байгаа юм бас их таарал байгаа байх магадгүй байна. 15 оны хариуцлагын жил болгоё. Шилэн газрын тухай хууль гаргаад засгийн газрын хил тод ер нь төсөв мөнгөтэй холбоотой юм бол хилтэй болгоё. Гэж байгаа нь бол эдийн засгийн өсөлтийн нэг хүчин зүйл болоод байна гэдгийг Дэлхийн хэмжээнд судалсан судлаачид бас хэлжээ. Энэ чинь эдийн засгийн өсөлттэй засгийн газрын хил тод байдлыг холбоод судалгаа зэрэг нэг юм гарсан шүү дээ, тийм ээ. Хамаарал байна гэдгийг нь бол гаргаж иржээ. За улсын секторт мөнгөн сүлттэй нэгцэн бод хүртэлийг хөдөлж байгаа нь бол санхүүгийн байдлыг бүрэн хилтгэж чадахгүй байна. Тийм учраас бол акрес сүлттэй нэгцэн бод хүртэл бол санхүүгийн байдлыг илүү ийлдэж харуулж чадхаар байна.
Эмэгтэй олон улсын байгууллагууд, дэлхийн эмэгтэй боловсролын холбоо, Аз намхан долоо эмэгтэй боловсролын холбооноос энэ жил надаар ярьж байна. Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк хэрэгжлэнгээр ийм олон улсын санхүүгийн байгууллагуудаас тодорхой хэмжээнд дэмжиж, иймэрхүү зүйлсүүдийг бол ярьж байна. Тэгэхээр энэ чиглэлээр одоо компани хэд дэлхийн банкны санхүүжилт амжаагаад өөрийн гишүүн болох буруу Монгол, Вьетнам, Филиппин эсэлгүй улсуудын чиглэлээр төсөл хэрэгжүүлж байгаа шүү дээ. Энэ бол улс төрийн мэрэгжлийн байгууллага байна. Өөрийн гишүүн болох байгууллагуудыг тусалж байгаа ийм хэлбэрүүд бол байгаа. За мэрэгжлийн байгууллагуудын хөгжлийн тайлан гарсан байж байгаа. Тэгэхээр тэр тайлан дээр бол манай институтын тогтолцоо засаглалын асуултуудыг бол жишээ болгоод ингээд оруулсан байх юм байна. За дараа нь баясаглан үргэлжлүүлээд бас тодорхой асуултуудаар та бүхэнд хэлж байна. За, камдаг багш баярлалаа. За. За, одоо доктор эсвэл үүнчлэн. За, хоёр ерөнхий мэдээлэл бүтэглэл сонсны дараа та бүхэн сарын хэрэгцэн зүйлүүдээр сонирхсон сэтгэлгээ асуултаа бидэж байгаа гэж хэлсэн. За, мэдээж цаагийн багшийн гонцоо төгсөөр гаргалаа, маш их салбар болгоноо одоо үргэлжилж явагдсан байгаа. Тэгээд салбар болгоноо бол сэдв агуулгын бол ийг ач холбогдолтой байсан зах боломжгүй байсан. Тэгэхээр одоо тэндээс олдлоо их шин санаа манай зөвчөд төлөөлөгчд болоод ганцаарч ирсэн. Тэгээд нэг эрэх дөрөвж их бодог тэрийг хэрэгжүүлэх юм гэдэг бүгдээрээ хамтарч одоо ажиллана гэсэн ийм итгэл урам зориг дүрийн ирсэн байгаа. Тэндээс бол өөрийнхөө хэмжээнд өөрийн суусан хандлагаудаас болон тэндээс авсан одоо нэмэлт мэдээлэл бүтэцлээс төрсэн гэсэн шин санаагаас одоо болцоо гэж бодож байна. За тэгээд би эндээс аа одоо хоорондоо бас уялдаатай нэг дөрөв дөрвөн асуудлыг арай дэлгэрүүлж одоо мэдээлэл өгөө гэж хэлсэн байгаа. За нэгдүгээрт нь одоо энэ өвөгдөл мэдээллийн удирдлага буюу одоо дата менежментийн асуудал байгаа. Тэгэхээр бизнесийн шийдвэр гаргахад ер нь аливаа байгууллагын шийдвэр гаргахад одоо мэдээлэлээр тулгуурладаг тэр мэдээллийн нэг хэсгийг одоо манай санхүүжилт хам багчаа болоо но бэлдэж өгдөг байгаа. Тэгэхээр энэ дээр нэгэн акцент өгч мэрэгчлийн байгууллагын хийсэн судалгааны яг 2-3 илтгэл байсан. Хаас илтгэлээр хүсэн тэндээс авдаг хэдэн санаа төрснө хамтдаа голцсон. За хоёрдугаарт нь бол удирдлагын бүртгэл тийм ээ. Энэ удаагийн бодлогоо дээр бол одоо удирдлагын бүртгэлийн талаар менежмент планингийн талаар нэгэн акцент өгч ярьсан байгаа. За эндээс авдаг ийм удирдлагын бүртгэлийг цааш нь одоо хөгжүүлэх үнцэг концепц чиглэлийн талаар санаа нэгсэн байгаа. За, гурвалт нь бол integrated reporting, report буюу integrated reporting гэдэг та. За, энэ дээр бол түрүү их хамгийн их шилдэг бол нэгдсэн тайлбар гэж хэлсэн байгаа. За, манайх бол нэгдсэн тайлбар зөвхөн өдгийн ойлголтыг нэг хараа өөр ойлголтоор авдаг учраас нэр тамьяаны үүдэг би зөвхөн энэ дээр цогц тайлбар гэсэн байгаа. Тэгэхээр энэ мэрэгчлүүд маш ажиллах асар их юм байгаа гэдэг нь эндээс санаа харагдаж байна. За, төвийн буюу одоо улсын секторын хэлтэн багт хэлэлцээр яригдсан гол үнэнүүдийг ингээд хуваалцъя. За, мэдээж өгөгдөл мэдээллийн удирдлагын хувьд бол бүхэл салбарт одоо үйл ажиллагааны өөр ашиглах дээшлүүд эсвэл одоо шийдвэр гаргах бизнесийн давраа цаашаа сонгож амжилттай ажиллахад бол бизнес холбоотой өгөгдөл мэдээллийг байгууллагууд ашигладаг. Гэхдээ энэ мэдээлэл асар их болсон, мэдээллийн асар их 90% амжирж байгаа бидний хувьд бол зөв мэдээллийг авч түүнийг одоо шинжлэх ур чадвар тэгээд өгөгдөл мэдээллийг цааш нь үнэлцүүл болгож хувиргах чадвараас бол байгууллагын амжилт хамаарж байна гэж ийм дараа зурсан байгаа. За энэчнээс стандарт курсын 500 одоо компани хийсний судалгаанаас харахаар зэрэг 10 байгууллагын төвийн 9 буюу ер нь судалгаанд хамрагдсан байгууллагуудын 86% нь бол энэ их мэдээллийн эрэнд мэдээлэлээс ихэнх үнцнийг бий олгохгүй тэр чадвар сул байна гэсэн ийм судалгааны үр дүн гарсан байна. Тэгэхээр энэчнээс одоо бид нэр энэ чиг хандлага манай одоо бас байгууллагууд дээр төрийн чиглэлийн бүсэл салбарын бизнесийн байгууллагууд бүх салбарууд дээр энэ бол бас тулгамцсан асуудлын нэг болж байгаа гэж гэхдээ бол та бүхэн санал нийлэх ба. За тэгээд энэ өгөгдөл мэдээллийн удирдлагын сайжруулах энэ чадвархай асуудал ямар хүрээнд яригдахаар байна вэ гэхээр одоо өгөгдлийг цуглуулж бүрдүүлэх техникийн шинжтэй асуудлаас хамаарал тухайн өгөгдлөө үн чинь олгож хүрэх одоо мэдээлэл үн чинийг мэдээлэл ашиглах бизнес ажиллагааны шинжтэй
ашиглах хүртэл тэр ур чадваруудыг агуулсан. За нөгөө талаасаа бол байгуулгын гүйцэтгэлийг сайжруулахаар удирдлага мэдээллийг ашиглахаас ахуулаад тухайн одоо өгөгдлийн одоо өгөгдөл мэдээллийн удирдлагын стандартыг боловсруулж тэрний нийцлийг хангах хүртэл ийм өргөн хүрээний ур чадварыг болоод бид нэр одоо байгууллагатаа бүрдүүлэх ийм хэрэгцээ шаардлага болжээ гэж энэ төрлөөр дүгнж үтсэн байна. За тэгээ энийг дэлгэрүүлээд тавчхан одоо бас яри энэ дөрөв асуудал. Тэгэхээр өгөгдөл мэдээллийн шинжилгээ гэхээр ерөн шийдвэр гаргахад ашиглах маш хэмжээний олон төрлийн өгөгдөл олон байгаа. Тэгэхээр одоо энэ өгөгдөл дотроос одоо өгөгдлийн шинжилгээчийн ур чадварыг олох өндөр шаардлага. Өөрөөр хэлбэл байгууллага бид нар бизнестээ хамгийн ямар тавчтайгаар цуглуулах юм. Тэгээд тэр үндслэл мэдээлэл үндслээд одоо хандлагыг тухайн бизнесийн хөгжлийн байгууллагын хөгжлийн салбарын хөгжлийн хандлагыг яаж тодорхойлж явах юм гэдэг тэр зөвөр шинжээч уур чадвар шаардлагатай байна гэж үзэж байгаа. За тэгэхээр мэдээж манад бол томоохон байгууллагууд энийг бол цогц програм хангамж төвшин дагаад хийж байгаа. Тэгээд байгууллагын мэдээллийн урсгал дээр шийдвэр шинжилгээгээрээ инженеринг хийгээд тэгээд тэрнээрээ тохиолсон мэдээллийн системээр одоо өгөгдөл мэдээлэлээ цуглуулж нүн шинжилгээ хийж явж байгаа. Тэгэхээр бид нэр талбарт яг энэ одоо өгөгдөл мэдээллийн шинжилгээний асуудал болоод нэгдүгээр асуудал гарна. За хоёрдугаарт нь одоо тэрийг удирдах асуудал өөрөөр хэлэх юм бол өгөгдлийн нэгдмэл үнэн зөв байдал бизнес талаа маш чухал байгаагүй тэрийг одоо манай байж байгаа энэ системийг яг хэрэгцээтэй мэдээллийг цуглуулж хадгалаад тэгээд мэдээллийн буюу байгууллагынхаа одоо мэдээлэл ашиглаж байгаа дотоод хэрэглэгчдэд хэрэгцээтэй үед нь өгч чадж гэнэ үгүй гэдгийг одоо хямлтандаа байх асуудал. За тэгээд мэдээлэл өгөгдөл мэдээллийн сангийн аюулгүй байдлын асуудал болоод бас чухал байна гэж үзэж байна. За 3 дугаарт нь бол энэ соёлын байгууллагад төвшүүлэх. Өөрөөр хэлэх юм бол өгөгдөл мэдээллийн байгууллагын өрсөлдөх чадварыг дээшлүүлэх болон шинэ боломж стратегийг тодорхойлоход ашигддаг стратегийн нөөц олохыг бүгдэн зөвшөөрөх тийм соёлын байгууллагад одоо төлөвшүүлэх асуудал. Тэгээд нөгөө талаа бол энэ өгөгдөл мэдээллийн шийдвэр гаргахдаа оновчтой ашиглах бүтэц жигэл хайгуулахын хийх эрмэлзлийг байгууллагын бүх төвшинд бүрдүүлэх асуудал болоод чухал байна. За тэгээд хамгийн сүүлд нь одоо мэдээж өмнөх асуудал бол мөн чиний байдаг. Өөрөөр хэлэх юм бол бизнесийн холбогдох бүхэл мэдээлэл нь байгууллагад ашиглагддаг бид бүс хөрөнгө болж байгаа хэрэглэгч тэгээд хэрэглэгчдээ талаарх мэдээлэл харилцагч бүхэл байгууллага холбоон сүлжээний талаарх мэдээлэлтэй энэ бүх одоо бид бүс хөрөнгийн тэр нөгөө бизнесийн амжилтанд нөлөөлөд байгаа бид бас үнэт зүйлсийг одоо бүтээгдэхүүн ашиглагдаж байгаа учраас энийг удирдах асуудал болох гол байна гэж ингэж үзэж байна. За тэгэхээр энэ өгөгдөл мэдээллийн удирдлага энэ өргөн орон зай болол манай нэгтгэн бодлогчдод шинэ өөрөг ролийг бий болгож байгаа гэж одоо тэндийн илтгэлтэй дурдсан байна. Өрхмөд удирдлагын нэгтгэн бодлогчдод шинэ өөрөг ямар өөрөг рол тань вэ гэхээр өгөгдлийн шинжилгээний түвшин болохоор зэрэг манай нэгтгэн бодлогчдод санхүүгийн мэдээллийг цуглуулж бүртгэж боловсруулж гаргадаг өгөгдлийн шинжилгээ хийх ариун их туршлагатай учраас энэ одоо дата анализ болон өгөгдлийн шинжээч байх боломжтой. Одоо бидний хэрэгжлэрээ судалгаа шинжилгээ хийх уур чадвараа агшин түвшинд байна гаргах хэрэгтэй. За хоёрдугаар нь байгууллага мэдээллийн менеж байхад тулд бол цахим боловчийн уур чадвар дээр төслийн удирдлага мэдээллийн системийг удирдах тийм мэдлэг уур чадвараа бид нар дээшлүүлэх хэрэгтэй. За соёлын мандатч нөлөөлөгч байхын тулд бол нэгтгэн боловчдын бид нар харилцааны уур чадвараа яг нь дээшлүүлэх мөн чадлыг илүү сайн ойлгож одоо бизнесийн удирдлагаанд хэрэгжих хэрэгтэй. Тэгэхээр энэ уур чадваруудаа хөгжүүлж бид нар энэ мэдээллийн эрин зүйд болоод ажиллах юм шин одоо орон зай бий байна гэдэг нь бодож онцолж хэлсэн байна. За тэгэхээр энэ дээр ч гэсэн манай одоо дотоод талаас санал санаа чухал гарч байгаа. Бид нар бол бас энэ дэлхийн нийтийн хандлагатай хүл хийдвэрж явж гинэ гэдэгтэй болоод бас урамш хэрэгтэй юм аа гэж. За ингээд тархаар зэрэг инженеэс бол мэдээж байгууллагын одоо байгууллагын дотоод хөгжүүлэлт мэдээллийн асуудлыг ярихад мэдээллийг бүрдүүлэх гол одоо зүйл асуулт удирдлагын тийм ээ удирдлаг зардлын бүтэцлийн мэдээлэлээр энэ мэдээллийг одоо бид нэг гол цөмийн юм байна. Бүрдүүлж амдаг.
Тэгэхээр өнөөдрийн одоо ярих сэдвээ үрийг би одоо эндээ уриалгаагаар ер нь өдөртлөгийн бүртгэлийн талаар бүртгэлийн хатан боловчтой чухал уулзалтын дээр юу хүндэж ярьж байна вэ гэдэг хамгийн цай санаа бэлдсэн байгаа. За удирдлагын бүртгэлийн салбарт ер нь байгуулгын болон салбарын удирдлагын шийдвэр гаргалтын бол зөвхөн байх юм. За энийг бид нэг одоо юм хангалтж болоод ямар үнсэн суур зарчмуудыг бид нэг хөгжүүлэх тал дээр ярих байх гэхээр нэгдүгээр нь бол харилцаа холбоо communication бага бидний гаргаж байгаа бүх тайлбар бол ил тод шинжилгээ дүгнэлтээ хэрэгцээтэй мэдээлэлээ агуулсан байх ёстой гэдэг суур зарчмыг байгуулалтаа бүгдийг хэвчээ. За хоёрдугаар нь авах мэдээж одоо мэдээлэл чадвартай хамааралтай байна. Хэрэгцээтэй мэдээллийг хэрэгцээтэй цаг хугацаанд нь өргөх чадвар болоод удирдлагын бүтцийн бага суур зарчмын нэг байх. За тэгээд мэдээж одоо өргөнгийн хариуцлага хэрэгцээтэй одоо өдөрч бий болох өөрөөр хэлэх юм бол санхүүгийн болон санхүүгийн бус хөрөнгө байгуулахын нэр хүн юм чинь одоо энэ хэрэгээрээ олон хамгаалагдаж өгөхгүй буюу орчлогчтой шилхэн өр нөлөөг шинжилж бизнесийн бодлогыг боловсруулах хувилбар болгож байгуулахын үн цэнийг хэрэгжүүлж одоо энэ санхүүгийн буюу удирдлагын бүтэцлийн мэдээлэлээр гарч байгаа мэдээллийг ашиглах хэрэгтэй гэсэн ийм төвшин болоод бид нэр энэ удирдлагын бүтэцлийг яг нь хөгжүүлэх. Ингээд дээр олоод удирдлагын бүтэцийг хөгжүүлэх хүрээг юуж тодорхойлж байна вэ гэхээр мэдээж техникийн ур чадварын асуудал яригдж байгаа. Өөрөөр хэлэх юм бол удирдлагын бүтэцийг хөгжүүлэхийн тулд бид нэгдээ зөвхөн хайгуулалтаа дотооддоо олоод одоо бүтэх бүтэц зардлаа зөв тооц шийдвэр гаргах чадвартай ур чадварыг ашиглан гаргаж өгөхтэй. За хоёрдугаар нь олоод мэдээж одоо бизнесийн удирдлагын чадвар олоод бидний бүтээлчдээ бизнесийн хамгийн чанарыг ойлгож, тэгээд тэндээс санхүүгийн мэдээлэлээс гарсан үр дүнгээ бизнесийн хамгийн чанартай холбож тайлбарлах ийм ур чадвар талбар суралцах хэрэгтэй. За, гуравдугаар нэг асуудал бол нөлөөлөх буюу харилцааны ур чадварын асуудал. Өөрөөр хэлэх юм бол манай санхүүжилт бол санхүүгийн мэдээлэлээс гарсан үрдээ тэр харилцааны ур чадвар тэгээд бусад далаа салбарын ажилтнуудад болон байгууллагын дотор олон одоо мэрэгчлэнүүдэд энэ мэдээлэлээ дамжуулж нөлөө үзүүлэх. За цаашлах юм бол байгууллага мандалх ийм ур чадвараа хөгжүүлэх хэрэгсэл одоо хамгийн чухал байна гэж үзэж байгаа. За тэгээд ингээд ирэхлээр зэрэг биднэрт юу харагдчих юм гэхээр дараагийн одоо бидний хоцрогдоо өөрөөр хэлэх юм бол зөвхөн бидний татлаг авах бүртгэл за ялангуяа одоо гадаад хэрэглэгчдэд зориулсан санхүүгийн тайлбар бэлтгэж хөл ажиллагаанаас болоод бидний одоо үйл ажиллагаа цаг үеийн одоо илүү одоо өргөн бүрэнд чиглэх зайлшгүй шаардлага болж гарч ирж байна юм. За тэгэхээр бүхний нийтлэн олгогчдын чухал уулзалтнаар яригцсан одоо нэг гол одоо бид танарт өргөх санаа болоод энэ integration report боё одоо цогц тайлбарын асуудал нэлээд их юм хөндлөж яригцсан integrated report. Тэгэхээр integrated report-ыг бол би зөвөр энэ чинь цогц тайлбар гэж зөрчүүлсэн байна. Тэгэхээр яагаад цогц тайлбар гаргах шаардлагатай вэ гэдэг нэг хэдэн үндсэн одоо зорилго байна. За нэгдүгээр нь бол мэдээж байгууллага салбар цаашлахын бол улс орон өөртөө байж байгаа нөөцийн өмнө ашигтай бүтээмжтэй хуваарлахын тулд бол сайн мэдээлэл авчдаг. Тэгэхээр сайн мэдээлэл гэдэг нь бол зөвхөн одоо мэдээлэлээсээ илүү хүрээтэй өөр бусад мэдээллийг болгох бас агуулсан байх юма гэж. За хоёрдугаарт нь ер нь энэ санхүүгийн тайлбараас гадна бусад санхүүгийн бусад тайлбарууд дээр үнэлэхэд хоорондоо одоо холбоотой үйлцэн нэгцэн тайлбар гэж зорилго болно. Бас өөртөө ангуулж байгаа. За тэгээд байгууллагын одоо цагцлын үнэлгээ өргөнгийн хариуцлагын ил тод хариуцлагыг болгох ил тод болгох. За тэгээд цаашлах юм бол хугацаанд одоо үн цэнийг бий болгож алсын хаалтаа сэтгэх байдлыг дэмжих зорилгоор одоо цогц тайлбарын одоо энэ үйлчлэл байдлыг буюу концепцийг төвшүүлж тавьж байгаа гэж дурдсан байна. За тэгэхээр энэ цогц тайлбарнал буюу одоо integrated report гэдгийг доор олох яг юу гэж үзэж байгаа байх юм. Нэгдүгээр нь бол санхүүгийн тайлбар мэдээж бидний одоо боловсруулж гаргаж байгаа санхүүгийн тайлбар. Тэгээд нэмэх нь бүсэл тайлбар. Бүсэл тайлбар тийм. За тэгээд
Энэ бусад таглан болвол одоо стратеги засаглал гүйцэтгэлийн ирээдүйн төлөв гэсэн бүхэл мэдээлэлтийг агуулад хугацаанд болвол байгуулгын үн цэнийг бүтэх талаар одоо төвшүүлж гаргаж байгаа энэ концепцийг агуулсан ийм тайлбар байна гэх. За тэгээ яагаад энэ зохиц тайлбарын концепц хэрэгтэй болсон бэ гэхээр түрүүн би хэлсэн шиг тийм ээ 500 гаруй одоо байгууллагын судалгаа хийгээд гэхдээ тэр судалгаа нь болохоор нөгөө маркет value буюу одоо үн цэнийн судалгааг нэг аваад үзэхэд тэр байгууллагын үн цэнийн тодорхойлсон энэ хөрөнгө үзэгдлийг харахад зэрэг бүтцийн хувьд бол нөгөө 1975 онд одоо бит хөрөнгө авангайжсан бол одоо 2010 онд болохоор зэрэг 20% нь бит хөрөнгө 80% нь бол бит нүс хөрөнгө одоо байгууллагын үн цэнийг бүрдүүлж байна гэж тэр тайлбар дурдсан байна. Тэгэхээр зэрэг тэр бит нүс хөрөнгө дотор одоо юу болсон бэ гэхээр санхүүгийн тайлбарт дурдсан шинэ байгууллага тэр байгууллагын харилцагч тийм ээ харилцагч аа тэр байгууллагын одоо бизнесийн ноу-хау гэдэг энэ бүх одоо нөгөө бид бас хөрөнгөнийг болох юм зэрэг цацалын үнэхээр дурдаж гүсэн. Тэгэхээр энэ ингээ харах зэрэг бол үндсэндээ одоо тэр байгууллагын market value цацалын үнэ 80% бол бид бас хөрөнгөтэй холбоотой байгаа учраас бид нэрт бол яг энэ цогц тайлбар бол бүгийн тайлангаас гадна бусад тайлбар бол ийм ийм цогц буюу integrated reporting гаргаж тавих хэрэгтэй шаардлага бол байна гэж үзэж байгаа. За тэгэхээр мэдээж энэ асуудал нь дараа нь одоо манай дараагийн асуудал дээр бас хайлт хоолтой нөгөө холбоотой бас ийм асуудал хөндөх болох гэж байна. Бүгдийн биржийн цаасны цацлын асуудал дээр одоо за тэгээд цогцлайлынгийн асуудал яагаад чухал байгаа вэ гэдэг дээр одоо манайд ингээд төвшмэл байж байгаа тайлбарын агуулгыг харахад өнгөрсөн хугацааны гүйцэтгэлийн мэдээллийг эсгээд эцлээд тэгээд нөгөө ирээдүйн таамаглал стратеги асуудал бол баг хувийг эцлээд гэдэг. А гэтэл яг бизнесийн үн цэнийн хувьд аваад үзэхээр энэ бол ийм өдөр тутмын үйл ажиллагаа тэгээд хөдөлгөөн хэрэгжүүлэх стратеги болон засаглалын асуудал бол илүү чухал асуудал болоод байгаа гэдэг тийм ээ бизнесийн үн цэнийн хувьд. Тэгэхээр зэрэг нөгөө бизнесийн үн цэнийг болон тайлбарын агуулгын хооронд одоо ийм мисмач буюу одоо уялдаагүй байдал байгаа учраас бид нэр одоо тайлбар дээр тайлбарын асуудлыг арай өөрөөр явах нь очиж үзэх ёстой гэсэн ийм зүйл болоод яригцсан. За тэгэл очиход за бүрэлдэх болон миний хэлээ гэсэн санаа болоод энэ улсын секторын гоё төрийн салбарын хэлм авахдаг гэсэн асуудал байсан. Тэгээд энэ дээр хамгийн гол хүндэж яригцсан юм бол төрийн бүсийн хамсан хүндэтэй дурдсан байгаа. Ил тод байдлыг хэлж байна. Тэр үүсгэн бол хэрэг ятам ад бүхний болов хаас болохоор ил тод байдлыг хэлж байгаа. Бага улс орны эдийн засгийн өсөлтийн хамгийн гол үндсэн зүйл болох ёстой. Энээр бол манай хэлм боловчд бол тод анхаарах хамгийн ёстой шүү. Ийм одоо концепцийг одоо хүндэж ярьсан байгаа. Эсвэл нэгэн талаас нь энэ яригдсан санаанууд болбол бидний ирэх дараагийн одоо дэлхийн төсөв болгогчдын чуулга уулзалт хүртэл 4 жилийн хугацаанд бидний бас дотооддоо хөгжүүлж ажиллах одоо судалгаа шинжилгээ хийх асуудлыг харах үндсийг тодорхойлох ийм одоо боломжийг болоод үүсгэж байна. Тийм асуудлуудыг болоод хөндөж байгаа. За тэгээд ер нь бол бид нэр өгөхөд их одоо өргөн бүтээлтэй оролцож тэндээс одоо мэдээлэл авах төсөл болоод төлөө оролцсон бол дараагийн асуудал бол бас бид нэр хөндөж байгаа одоо тухайхаа хувьд өөрсдийн бол туршлыг бас хуваалцаж илтгэл тавьж оролцох талаар бас манай хэлтэ болчиход одоогаас санаачлаг гаргаж амжилтул зүгээр аа гэсэн тийм бодол төрснийг энэ бас студийн үйлдэж болоод яг гэж байна. За тэгэхээр энэ шилдэг маань бол бүхэн бодлогын шинэ орн зай, шинэлэг хэтийн төлөв гэсэн юм чиглэл байгаа. Энэ дээр бол бидний гол чиглэл болж байгаа зүйл бол энэ дэлхийн хэмжээний шууд уулзалтаар яригдсан төрөний хөрөлдсөн 3 удаа нэгдсэн хөрөлдөө 29 сар хөрөлдөөний сэдвүүдийг бол ингэж одоо ч ярьж байгаа. Тэгвэл энэ бол өөрөө шийдлийн дээр жишэндээ яг ямар ямар сэдвүүд болоод тодорхой яригдсан бэ гэдгийг бол тусгасан.
сая бэлтгэл орлогоор бол тодорхой дөрвөн чиглэл дээр бол эргүүлж тааруулах гэдэг хэлж байгаа. Тэгэхээр энэ чиглэлүүд маань бол тусдаа бараг бүтэн нэг өдрийн одоо хилцүүлэг асуулга тийм ээ. Тэгэхээр энийг бол бид жилийн туршид ер нь цааш бол энэ сэдвүүдээр нэг орхидлуулгаар тодорхой юм уулзалт хилцүүлэг бодлого чиглэлийг ингээд боловсруулах чиглэлээр ингээд ажиллах учиртай байна. Тэгэхээр интегрейтед импортын гэдэг бол тэр тухайн байгууллагын одоо үндсэн өөрийнх нь бизнесийн чиглэл, гадаад дотоод орчин, тэр компанийн одоо өөрийнх нь засаглал, за бизнесийн хэв шинж, эрсдэл ба боломжууд, за бодлого стратеги, энэ одоо нөөц боломжууд гэх мэтлэн энэ уламжлалт бидний гаргадаг санхүүгийн тайлан, хариуцлагын тайлан, байгаль орчны байдлыг ингээд цогцоор нь тусгасан юм. Интегрейтед байдлаар бол тайлбар асуудлууд чухал гэдэг асуудлууд бол ингээд ярьжээд энэ чиглэлээр бол цааш нь олон асуудлууд гарч хилцүүлэгдэж бодлого асуудлуудад бас ажиллах гэж бодож байна. Өнөөдөр бас энэ үцэл компаниудыг яндаа лист компаниар гэмүүлгээд бодлого зохицуулалтын хийж байгаа дөрөнгийн бизнес зүйл ангац хэлэлцүүлэг хийхээр хадгалж ажиллах байх гэж бодож байна. За би бачинд орохдоо нэг асуултыг өөрөө зүгээс бас тодруулж гэж бодож байна. За, хэрэгслийн чухал зүйл бизнесийн байгууллагын ажил болгохгийн чиглэлийн асуудлыг нэлээд анхаарал зовлоод байдаг. Харин улсын сегментийн төрийн одоо төсөл байгуулалт тийм ээ. Улсын сегментийн public sector эсвэл бас чиглэлийн бодлого чиглэлийн төсөл ажиллахгүй байгаа. Энийг бол сангийн явах төлөвтэй ажил болгохгийн газар анхаарсан чиглэлээр юм хийдэг. Ажил явагдав. Тэгэхээр энэ чиглэлээр төрийн одоо хөрөнгө public sector-ийн ажил болгохгийн талаар World Congress дээр ямар асуудлууд яригдав, энэ чиглэлээр бас шинэ зүйл юу байгаа гэж тош хэлж байгаа. Тэгээд миний хувьд бол яг нэг судалгааны сэдв маань алууд бас төрийн салбар төсөлтөө нэлээд холбогддог учраас тэр салбарын уралдаануудад бас нэлээд суулсан. Тэгээд тэндээс яг улсын секторын хувьд бол дэлхийн нийтийн хандлага маш одоо нөгөө бүрэн ялгаатай байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл ихэнх нь бол бидний мэддэг кэш бейс буюу мөнгө суртал бичлэгтэй. Аа тэгээд зарим нь бол шилжилтийн салбартай явж байгаа. Нэг хэсэг нь бол одоо аль хэдийн акрос суртал бүртгэлээс за таашлаад акрос суртал төсөв руу орцсон явж байгаа. Тэгэхээр энэ нөгөө нэг давлага ялгаа их байгаа учраас одоо тэндээр ярьж байгаа асуудал бол одоо бүртгэлийн мөрөн үйлдэл байсан. За эхний асуулт ялангуяа яг нэгэн ахлын төвшинг явж байгаа улсруудын хамт бол бүгд ярьж байгаа гэхээр акрил суурьтай бүртгэл болох одоо акрилик суурь төсөвлөлтийг дэмжих ёстой гэсэн ийм одоо концепт хандлага бол нэлээд яригдсан. Өөрөөр хэлбэл нэгдээ бид нэр одоо гүйцэтгэл суурьласан үрдүн одоо үр ашиг цорилсан төсвийг хийнэ гэж байгаа бол тэр төсвийн одоо гүйцэтгэлийг бас тэр төвшөнд хэмжих ёстой. Тэгэхээр үүнх юм бол манай улсын секторт бол одоо санхүүгийн бүртгэлээс илүү бас яг удирдлагын бүртгэлийн улсын секторын байгууллагын бүтэц зар одоо нөгөө бүтэцтэй өртгийг чухал юм. Ийм асуудлууд бол нэгдүгээр нь хэрэгцэн байгаа. Тэгэхээр манай улсын хувьд одоо бид нэр туршлагатай өөрчлөлт маань төдий хүмүүс одоо сонирхсан төсөвлөлтийн аргыг нэвтрүүлээд одоо хөтөлбөрт төсөвгээд эдгээр нийтийн олон улсын өндөр хүчтэй улс орнуудад хэрэгжиж байгаа тэр төсөвлөлтийн арга зарчим концепцийг болоод улсын салбартаа нэвтрүүлж явж байгаа учраас нөгөө төсвийн гүйцэтгэлийг гаргаж байгаа бүртгэлийн тал дээр бас бид нар ийм одоо туршлаг концепцийг төсөв үүсгийг хэрэгжүүлж байгаа энэ маань цогцоороо өөрчлөлт маань төсвийн одоо үр ашигтай асуудал яригдах юм аа. Өөрчлөлтөө сонссон мэт дараа нь өөрчлөлтөө туршлагаас бас нэмж санал одоо хийж байгаа. За асуулттай эсвэл саналтай бас байгаа үү? Яагаад одоо шилдэг яг юм уу вэ? Тэгээд дараагийн маань хэлцүүлэг үцаас дэ цацээлээ ба. Орой хэлж байгаа маань бас хэлсэн байна.